За, сайн байцгаана уу? Энэ удаагийн хичээлээр бид location 3 буюу байршил 3-ыг үзнэ. За, нийтдээ 4 удаагийн 4 хичээлтэй юм байна. 边。 За, дууг нь 边边。 Bien. 边边。 Bien. 右右右。 右右。 边。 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 糖。 糖。 糖糖。 糖。А, 旁旁。 左。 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 左。左。 左。 左。 左边。 左边。 右边。 右边右边гэвэл баруун, 左边гэвэл зүүн юм байна. 左边。 孩子。 孩子。左边。 左边。右边右边。 右边。 右边доод талдаа дөрвөлжин квадраттай, нөгөөх нь болохоор А үсэг шиг юмтай. За. 一。 旁。 旁。 旁。洗手间在饭馆的旁边。洗手間буюу угаалгын өрөө. Чи хамт хийх юм уу? Да. За. Да. За, энийг нь keyboard болгоод. За, хятадаа асаагаад. 洗手间在饭馆的旁边。饭馆的旁边。 旁。 Next to. 馆。 Рестораны. Энэ байна те. 洗手间在饭馆的旁边。 За. 洗手间。За. Одоо байж. За. Йо. Баруун, баруун. 右。 Баруун дөрвөлжин, зүүн нь А үсэг. Л. 了。旁。 旁。 左。 左。 边。 边。 右。 右。他在他的妹妹的旁边。旁边。 旁。 Next to. 他在。 She is her 姐姐。 他在他的妹妹的旁边。妹妹的。 Her the sisters. Аа, за. Тэгэхээр энэ ингэх юм байна. Тэр дүүгийнхээ хажууд байна. Тэгэхээр she is next to her sister. She is next to her younger sister гэсэн ч болох юм байна. 她在та тэр байна. 她的妹妹түүний эгч ийн хэ next to буюу хажууд. За, 旁 旁 旁旁 左 左зүүн右 右 баруун мо 末 7 хоног 边 朋友在他们的右边。 朋友在他们的右边。边нь болохоор 边 near гэсэн үг юм байна. 右 Right near. Тэгээ right буюу баруун талд нь, баруун талаас ойрхон буюу баруун талд нь байна. Баруун талаас ойрхон, баруун талд нь. За. За, 朋友гэдэг нь болохоор friend. Friend is 他的他的右边。 Is left а биш, энэ бүрэнхэд байх юм бол右буюу баруун, right to them. Right side of them гэх юм болоо. The right side in the right side. Of them. Friend is to their right side. Friend is to their right side. 谁在你的旁边？谁在за хэн байна вэ? 谁在你的旁边？ Чиний хажууд хэн байгаа юм бэ? 谁在你的旁边гэж байна. Who is next to you? 猫在老师的右边。 猫буюу дөрвөн квадраттай cat буюу муур. 猫在老师的右边。猫在老师的右边。 А муур багшийн баруун талд байна. За тэгэхээр энийг англи болгоход cat is right to the teacher. За юун дээр алдсан бэ гэхээр the cat is to the right side of the teacher. За the cat is to the right side of the teacher. 谁在你的旁边？谁在你的旁边？Who is next to you? Чиний 他们的 хажууд 家 хэн 在 байна вэ? 医院的左边吗？他们的家在他们的家家гэхээр their home is 医院医院他们的家在医院的左边吗？医院的 is their home гэх юм асуух өгүүлбэр is their home to the 左左билүү 左左左 to the left of the hospital. За энэ дээр зүг чигээ бичихээр жоохон алдах юм шиг байна. За is their home to the left side? So left side of the hospital. 饭馆的左边是医院。饭馆的左边是医院。饭馆рестораны ресторан гэхээр饭馆的гэх юм рестораны 左左左边гэвэл зүүн талд нь бол医院буюу эмнэлэг. За тэгэхээр эмнэлэг бол гэх юм байна гэж эхлэх байх гэж байна. Hospital is left. Hospital is to the left. Hospital is on the left. Left side of restaurant. За hospital is түрүүнийх нь зөв биш to the left side of the гэдэг артикл байх юм байна. 旁 За 旁 旁旁гэдэг нь next гэсэн үг дараагийн 洗手 хажуугийн. 间在饭馆的旁边。За эхний алдсан өгүүлбэр байна. 洗手间буюу угаалгын өрөө. За the bathroom is 洗手间在旁边的 is за to the is next to the is next to the 饭馆 restaurant. За бас артикл орхисон байна. The bathroom is next to the restaurant. За. 朋友在他们的右边。 Дараагийн удаа артикл тавьчихад болох юм байна. За 朋友在他们的右边。Friend is to the right of them билүү. За энийг бас дахиад мартчих. Is the friend is to their right side. The friend is to their right side. Right side. 猫在老师的右边。За cat is is右边to the. To the right. Right side of the teacher. Is to the right side. The cat is to the right side of. Бас дахиад артикл мартчихаж. Окей. 饭馆的左边是医院。饭馆的左边是医院。За, энэ юу лээ? 饭馆的左边是医院。The, за, юу артикл авчиж. The hospital is to the 左边, 左边зүүн тал, to the left side to гэх лөө. To restaurant. Of the restaurant. The hospital is to the left side of the restaurant. Left side of the. 洗手间在饭馆的旁边。旁边the bath. За, энэ дээр бол артикл орхисон, is орхигдсон байсан. The bathroom is to the 左边 left side of the зүүн талд нь of the 饭馆 restaurant. 朋友在他们的右边。За, энэ дээр болохоор friend is юу лээ? Friend is 右边баруун талд нь is there, friend is there on the right side of them. За, энийг тэм. За, энэ удаагийн бичлэгээс эхлээд ер нь бол одоо үгийн сан маань бол энэ одоо илт дутаж эхэллээ. За, тийм болохоор одоо бичиж авч иж бичиж тэмдэглэж иж одоо хичээлээ хийхгүй бол маш их алдах төлөвтэй болж байна. За, тэгэхээр энэ бичсэн одоо нөтөө ч гэсэн description хэсэгт нь хуваалцана. On the right side. Өөрийнхөө буруу бичсэн ээ. The friend is to their right side. За. 猫在老师的右边。За, the За, the cat is 右边 to the right of the teacher. За, cat is, за, энийг зөв биччихлээ. За, тэгэхдээ бас бичээд авчээ. The cat is to the right side of the teacher. Би англиар ер нь энэ байршлыг ерөөсөө зөв хэлж байгаагүй юм шиг байна. Эсвэл яг бүтэн бүрэн гүйцэд хэлж байгаагүй юм байна. 饭馆的左边是医院。饭馆的左边，左边Одоо ерөөсөө англи хятад хэлнийхээ яг энэ шинэ үгнүүдийг бол бараг бүгдийг цээжилчлээ. Баруун зүүн мөн ээ. Одоо яг энэ англи руу бичих дээр л асуудал үүсээд байна. А饭馆的左边是医院。За, the hospital is to the left of the restaurant. Ууц зөв болчлоо. 洗手间在饭馆的旁边。За, 旁边，旁边гэдэг чинь ерөөсөө л хажууд нь гэсэн үг. За, 洗手间，洗手间 the bathroom. За, энийг би бичиж аваагүй байгаа юм байна. The bathroom is. Next to the 饭馆 restaurant. Оо за. 朋友在他们的右边。За, the friend is, за, энэ миний түрүүний алдсан, the friend is to their right side гэх юм байна. Тэдний баруун талд гэхийг. За, ингээд эхний дасгалаа одоо арай хийчих юм, одоо бүр тэмдэглэж чадахгүй бол бүр алдаад давхааргүйгээр ингээд толгой эргээд яваад байсан. За, 1 XP зөндөө олон алдсан болохоор ерөөсөө бонус дээр ганцхан XP авлаа. За, 3 лингот. За, ингээд 3 дахь 7 хоногтоо буюу 21 дахь өдрийнхөө streak ийг авч чадлаа. За, тэгээд юу яа? Vacuum суулгаад ханзаа дэвтэр дээр биш, яг энэ дэлгэцэн дээрээ бичиж авъя гэж бодож байна. За, тэгээд тэр хүртэл бичлэгээ түр паузлжээ. За, location 3-ын 2 дугаар хичээлийг эхэлье. 钱，钱，钱钱，钱，钱。За, энэ биш үү? За, 钱。笑，笑，笑，笑，笑。像гэдэг энтэй юм шиг. А, сяо гэнэ, сяо. Отой юм байна. 钱。钱。钱。面。面。学。学сурах. 七，七。七. За, мэдэхгүй. 面。 面гоймон. 前。前。后。后，后。后。School。学校。学校。校。校。校。你们的学校在前面。你们的学校在前面。 А,面гоймон гэхээс гадна тал гэсэн утгатай байна. Тэр тал, энэ тал гэсэн утгатай байна. 前面，前面，面。旁面гэхээр хажуу талд байсан. 前。 Чигээрээ урагшаа яваад байгаа юм гэнэ. За, 你们的 your чиний сургууль is straight ahead. Your school is up ahead. За, дээшээ яваад байгаа. Awesome, you're working. 学校在我们的家的后面。学校за 校гэдэг нь за нийлэхээр сургууль юм байна. 学 сургууль юмыг сурах гэсэн утгатай үг юм байна. 校在在我们家的后后面面后后面ард талд гэнэ. За, the school is behind our home. За, our гэж байгаа болохоор энд d дахиж шаардлагагүй. За, хов. 后后后后后后右右轮轮面面后后хойно гэсэн үг. За, бен гэдэг чинь аль нь билээ? 边 边xiao гэдэг нь энэ чинь энэ шао 校 шао пан 旁 хажуу талынх 后 хов хойд талд 前 前мэдэхгүй. 学校在饭馆的旁边。旁边旁за学校 The school is 旁边 next to the restaurant. The school is за нэг s илүү бичиж хов хов хойд тал 后前 前мэдэхгүй xiao 校 санахгүй байгаа边гэдэг чинь тал гэсэн үг байгаа. 边边зов зүүн тал зүүн 左 а зуу 洗手间在他们的后面。洗手间在他们的。洗手间在他们的后面。后面。За, угаалгын өрөө. The bathroom is on their 后面. Behind their. Is behind of them гэх юм болоо. Зүгээр behind them гэх юм. 谁在你的妈妈的前面？ За. 谁在你的妈妈的前面？谁在你妈妈的前面？谁在你的妈妈的前面？前面。За, хэн чиний ээжийн хажууд байна л гэж асуух байна. 谁在你的妈妈的前面？За, who is in front of, 前гэдэг нь урд талыг нь хэлж байгаа юм байна. 前гэвэл урд тал нь. За, хэн чиний ээжийн урд байна вэ? 儿子在爸爸的前面。 За, 儿子，儿子，孩子，女儿гэвэл охин, 儿子гэвэл эрэгтэй хүүхэд гэсэн. The boy, the son is. За, нийтдээ is front dad. Front of the dad гэх юм. Front of the dad. 谁在你的妈妈的前面？谁在你的妈妈的前面？Who is in front of your mom? 谁在我的后面？谁在我的后面？Миний ард хэн байна вэ? Who is behind me? Who is behind me? 像。像。像。像。笑。学校在我们的家的后面。学校 The school is 后面 behind our home. 洗手间在他们的后面。洗手间在他们的后面。The bathroom is 后面 behind them. 儿子在爸爸的前面。儿子在爸爸的前面。The son is front of the dad. Of the father. The dad front is in хэмээн би in гэдэг артикл энэ дээр мартаж儿子在爸爸的前面。 The son is in front of the dad. За, хоёрдугаар дасгалыг нь амжилттай хийлээ. 2 XP. За, шууд зэрэг гарч ирдэг болсон байна. XP-ийн дараа тусдаа гарч ирэхгүйгээр. 走。 走. 走。 走. За, нэг дэх нь 到。 到. Хоёр дахь нь 路猫到。 到。路。 路. Өө, ямар урт юм бэ? Лү. 我们不认识路。路。 Лү билүү? 路。 Лү. We don't know зам юм байна л даа. 路。 Зам, бид замыг мэдэхгүй. We don't know the way. We don't know the way. За, 坐биш ээ. 走走。边。走。走。你认识到医院的路吗？到。到。至到。到。医。到。 到гэдэг нь хүрэх, очих юм байна. За, сая хэдүүл ямар үг гарлаа. За, 到你认识зам гэдэг үг гарсан шүү дээ. 路, 路гэдэг нь зам. 到。到гэдэг нь хүрэх. 你认识到医院的路吗？路，你认识到医院的路吗？你认识到医院的路吗？Чи эмнэлэг хүрэх замыг мэдэх үү? 你гэж тэ. Do you know the way to the hospital? За, энэ the hospital гэдгийг одоо the article бичихгүй бол бас шал алдаанд орж байгаа. Заавал одоо definitive 请问 article 到 байх. 医院怎么走？ За, одоо 请问гэдэг нь excuse me буюу уучлаарай. Асуучих уу? Тэ请问大医院请问到医院怎么走？怎么走？走。走явах, алхах гэсэн үг юм байна. 到。怎么гэдэг чинь how. 么。 How does one go? How. За, уучлаарай, эмнэлэг рүү яаж явах вэ гэж. How to go, how to reach гэх юм болов уу? Reach the hospital. How do I get to the how do I get to the hospital гэх юм байна. За, айгу утгагүй юм биччихлээ л. How to reach. 路。路路зам. За, 到гэдэг нь хүрэх, хүрэх гэж байгаа зам. 校路。 路路гэдэг чинь нөгөө зам штэ. Энэ 旁旁 旁хажуу талын 旁边. За, 校-гийн ханз нь 到。 А, энэ 到юм байна. 到。 到. Тэгэхээр 校 校 энэ байна. 路。 路энэ байна. 走。 走. 走явах. 你认识路吗？你认识路吗？За, do you know the way? За, 到. 到гэдэг чинь 到。 хүрэх, очих. 路гэдэг нь зам, 路。路。 前гэдэг нь урд тал. 前。 面гэдэг нь тал. 边。 Аль тал, баруун тал, зүүн талын тал. 走。 走гэдэг нь явах. 到你的学校怎么走？ За, 到你的到гэдэг чинь хүрэх те. Энэ яагаад хамгийн урд талд нь бичигдсэн юм бэлээ. 到你的你的 яг үйл үг биш л юм шиг л байна л да. 到эсвэл 到你的学校怎么去гэж байгаа. Тэгэхээр how do I get to your school гэх юм уу? За, тийм байна. How do I get to your school буюу би сургууль дээр чинь хэрхэн очих вэ? How биш ээ. 到你的学校怎么去？到你的学校怎么走？ А, тийм шүү дээ. 走。走。到你的到你的学校怎么学走？校怎么走？到你的学校怎么走？你认识到医院的路吗？你认识。你认识到医院的路吗？ За, хятадаар бичих юм байна. 你你认识。你认识到医院的路吗？大医院的。你认识到医院的路吗？大医院的路吗？大医院的路吗？За, do you know the way to get to the hospital? Чи эмнэлэг рүү очих замыг мэдэх үү? 你юу你认识大医院的路吗？到中国饭馆怎么走？到中国饭馆怎么走？到中国饭馆怎么走？走。到中国饭馆怎么走？中国饭馆怎么走？За. How do I get? Энэ бол очих гээд нэг газар л очих гээд байгаа. How do I get to the Chinese restaurant. Хятадын ресторан руу хэрхэн очих вэ? 到中国饭馆怎么走？请问到医院怎么走？ Excuse me. 到医院怎么走？За, how do I get to the hospital? За, энэ ерөнхийдөө бол 到医院怎么走гэх юм бол яг тэр how do I get to the гээд тэр энэ голд байгаа энийг нь хариулах юм байна. За, ерөнхийдөө ингээд бичээд үзье л та. Тэгэх юм бол энэ ямар том болж байна. За, ингэж жагаад ханзыг бичих гээд үзье. За, энэ бол ханзыг бичиж авч тэмдэглэх гээд байгаа. За, энийг арилгаж хараар бич. За, дао буюу хүрэх. И И юань ингээд нийлээд эмнэлэг, И юань З зэн мо. За, энийг доошлуулад ингээд怎么走гэж байгаа. За, how do I get to the hospital гэж байгаа. За, энэ бол одоо саяны яг энэ дасгал дээр бол нэлээд одоо гарч ирсэн. За, тэгэхээр эндээс л энэ hospital, the hospital гэж артикльтайгаа заавал байх хэвээр. Энэ in yuan гээд. За, энэ нь бол ингээд байнга солигдоод байгаа. Одоо 到你的家怎么走энэ гэж энийг рүү хэрхэн очих вэ энэ. Тэгэхээр энэ дээр бол англиар яг энэ how do I get to гэчээд энэ чинь your home, the school гэж солигдоод явах юм байна. За, дараагийн дасгал руу оръё. За, энэ ингээд шууд 10, тэгээд комбо бонус нь 3 тэр гээд нэг дор шууд гарч ирдэг болсон байна. За, локейшны сүүлийн даалгавар. 往 往 往 往 里 ли ли гэх юм биш үү? 往往，请往右边走。请往往 towards 右边走。 За, баруун 往 towards гэдэг чинь болохоор ч одоо ингээд чиглээд тэ тийшээ 右 баруун тийшээгээ яваарай гэж байгаа юм. 边 边 near тал. 边 Please go to the. За, энийг хэвээс ингэж бичиж. Please go to the right гэж болох юм байна. Please walk towards the right side. Баруун тал руугаа алхаарай. 我们的学校在哪里？在哪里？里 里 in inside. 我们的我们的学校学校。我们的学校在哪里？ 哪 Where? Зүгээр л ер нь л хаана л гэсэн үг маань бидний биш тийм бидний сургууль хаана вэ? Where is our school? Where's our school? За, зөв байна. Ли 里 ли 他的儿子在那里。他的儿子在哪里？里 里 inside there, over there. 他的 За, энийг зүгээр та одоо эмэгтэй та болохоор her 儿子儿子. Son is over there. За, түүний хүү нь тэнд байна. 他不在这里。他不在这里。He is not here. Тэр энд байхгүй. За, энэ чинь зав. 走。 Энэ цаг өнөөдөр үзсэн ван. 往。 往ли 里。 Дотор байршил заагаад байгаа лу. 路。 А лу зам за зуо 左。 Зүүн тал. 左。这里是你的家吗？这里。里。这里 here is 这里你的家吗？ Is this your home? За, энэ чиний гэр үү гэж байгаа юм байна. Энэ чиний гэр үү? За, энэ болохоор 前前 前 урд талыг хэлж байгаа. 往 чинь towards буюу чиг тэр чиг рүү гэсэн утгатай. 往 旁 хажуу талын 旁 ли дотор зов гэдэг чинь 走 явах. 你在哪里？你在哪里？ Where are you? 请问洗手间在这里吗？ 啊，请问。请问洗手间在这里吗？洗手间。请问洗手间在这里吗？在这里吗？请问洗手间在这里吗？请问洗手间在这里吗？洗手間гэдэг нь угаалгын өрөө. Уучлаарай, угаалгын өрөө энд үү? Excuse me. 请问洗手间在这里这里吗？ Асуултын тэмдэг. За, энэ нөгөө 请往左边走。 Хятад юм арал хүчнээс болсон юм шиг байна. За, 请往左边走。请往左边走。请往左边走。За, зүүн тийшээгээ яваарай. Please go to the left. За. А D D гээ хоёр удаа бичсэн байна. Please go to the гэсэн. Go to the. 请问洗手间在这里吗？ За, excuse уучлаарай. Excuse me. 洗手间在这里吗？ Is here the bathroom? Is the bathroom here гэх юм байна. Энд угаалгын өрөө байгаа юу? 她也不在那里。她也不在那里。She is also not there. За, she is also not there. 我们住在那里。我们住在那里. Бид хаана амьдардаг? А биш. Бид тэнд амьдардаг гэж байна. We live there. 往前面走。往前面走。往гэдэг чинь чиглэх те, toward. 往 towards 前往前 front and урд зүг рүү яваарай. За, please go. За, энэ чинь go to-г бичээд тэгээ болохгүй л доор нь гарч ирсэн дараагийнхаас нь бичиж эхлэе. Please go to the front. Walk towards the front. Walk towards the урд зүг рүү чиглээд алх. 你的家在哪里？你的家在哪里？Чиний гэр хаана вэ? Where is your home? 请问洗手间在这里吗？ За, 请问 гэчээд за яваад тасал масал тавихгүйгээр 洗手间 请问洗手间在这里吗？在。这里吗？За, асуултын тэмдэг. 洗手间在这里吗？请往左边走。За, 请往左. Аа, за, одоо энийг хэдүүлээ. За, англи болгож яваад 请往左边走. Please walk towards the left. За, зүүн, walk towards the left side. Зүүн тал руугаа алхаарай. 请问洗手间在这里吗？ Please, excuse me. Is the bathroom here? 往前面走。往前面走. За, энэ түрүүний алдсан. Walk towards the, to the билүү the билүү? Walk towards the front. 请问洗手间在这里吗？За, энэ дээр одоо 请问请问洗手间хүн билүү те угаалгын өрөө. 请问洗手间在这里吗？洗手间在这里吗？За, зөв боллоо. За, ингээд location 3-ыг амжилттай хийж дуусгалаа.